Нэгэн сонин лабтаар төрсөн цагаас хойш туршилтанд орсон Шүмдийн хүнд хэцүү туршилтанд орж өрсөлдөх өхлийн өвлөөс өгч байв. Гэтэл нэг өдөр нэгэн усан гал лабораторид ирсэн ба түүнийг Жижи гэдэг. Жижигийн өдрийг үзэл сайхан сэтгэл Шүмдэг дахин амьдрах хүсэлтэй болсон ба бүх туршилт дуусмач тэндээс явах итгэл найдвартай болсон юм. Гисэн идэж туршилтууд энгийн нэгэн туршилт биш байлаа. Туршилт нь био зэвсэг бүтээхэд төлөө байсан ба Жижигээс бусад бүх амьтдыг устгахаар төлөвлөсөн юм. Үүнийг мэдсэн Жижигийн өөрийн эмэг золиослон Шүмдяны лабораториос зултгаасан юм. Лаборатори зугатаасны дараа Шумдаг тэжэр нийтдээ танилцсан аз жаргалтай амьдарч байх юм. Шимдээ зугатаа 3 жил өнгөрсөн ч гэсэн дахин уулзсаны Жижид өгсөн амлалтаа марталгүй түүнийг эрхийг хүлээсээр байгаа юм. Гэтэл нэг өдөр Шүмдэг хөр шээлийн хүнийг 3 жилийн өмнөх лабораторийн ажилтан гэж танина. Аа. Ээж та нар юу вэ? Яа лав гэж байгаа юм лав яах гээд байгаа бэ? Бэт лав яах гээд байгаа? Үгүй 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 үгүй. Наадах чинь өмхөж юмсүү. Наадахаар яах гээд байгаа юм бэ? Надаас юу хүсэв? Намайг өршөө. Би өссөн бүхнийг чинь юу гойдог хөө. Гойж байл. Үгүй, үгүй. Үгүй. Наа яагаад ингэж байгаа юм бэ? Надаас юу хүсэв? Надаас юу хүсээд байгаа юм бэ? Чи яа санаж байна уу? Аа? Чи чи чин чи би чамайг яаж юм яа нав салахгүй байгаа юм бэ? Би лабораториос зугатаа суулгах юм байна. На салахгүй байна. Аа. Аа? Аа? 3 жилийн өмнө лабораториос зугатаа суулган? Яг зөв. Би тэр улаан байна. Яаж дээ? Би чам өгсөн гэж бод. Танай хажуу айлд чинь амьдардаг. Юу вэ? Тийм ойрхон байсан юм уу? Одоо миний асуултанд хариул. Хэрвээ тэгэхгүй бол ойлголоо. Би шууд хариулъя. Амлаж байна. Жижи амьд үү? Жижи. Аа миний өхөний орой үед жоохон унчаад байгаа. Гэтэ юу нэ ч вэ? Тэр жижи бишээ. Би усан гахаа ярьж байна. Аа тэр усан гахаа юу? Тэр амьд байгаа. Аа гэхдээ бараг амьд гэхэд хэцүү дээ. Бараг үхснэн дээр. Жижи эмэг үлдэв. Солонгосын шилдэг нийгмийн хариуцлага биелүүлдэг эм үйлдвэрлэгч компани. Хүмүүс тэгж харагддаг ч үнэн хэрэгтээ гэмт хэргийн байгууллага юм. Бүх төрлийн био зэвсэг хийж олон улсад хууль бусаар нийлүүлдэг. Одоо тэд нар био зэвсэг боловсруулж байгаа. Үүний жижиг төсөл гэж нэрлэсэн. Төслийн ганц амжилттай туршилт нь усан гахай байсан юм. Жижи сүүл дээр усан гахай харахад тэр аимшигтай мангас болсон байсан. Түүний буцаж юмд нь оруулах арга байхгүй юу? Харин ээ, лабораторийн хаана түүний хэвийн болох юм байгаа. Гэхдээ зэрэг хэрэглээд буцаад хэвийн болгоно болохаагүй л. Гэхдээ бид нар оролдож үзэх хэрэгтэй шин. Тэнд хариунд хангалт ихтэй. Лабораторид орох нь маш хэцүү. Чи тентхий ажилласан биз дээ. Зүгээр орчооч. Би 2 сарын өмнө ажлаасаа гарсан. Би мөнгөтэй болохын тулд тэр төсөлд орсон ч амьтдыг ашиглаж тамлаж алж амьсгал мангас олгож байгааг хараад тийм газар ажиллах хүсээгүй юм. Тэгвэл ам зүгээр л хүргээд өгчөө. Тийшээ яаж ийгээд би нууцаар орно. Юу гинэ чи чи галзуулчих юу? Амьд байгаадаа баярлаа чимээгүй амьдар. Яхаа тэр навшиг галзуул буцаж орох гээд байгаа юм. Түүндээ энийгээд гадаа уулзна гэж Амлсан юм аа. Жижи нав 3 жилийн өмнө аварсан. Одоо би түүнийг аварна. Мо тэнийг чамчиж чичгэн сул дорой хоолгон яаж усгахаа аврах юм бэ? Тэр ганцаараа биш ээ. Аа? Бид нар цуг явна. Би чам тослно, тослно. Тэр нь 3 жилийн өмнө ганцаараа байсан. Одоо бол тэрэнд бид байна. Баярлалаа. Маш их баярлалаа. Мо тэнэгүүд. Та нар зүгээр л их жижигхэн тулган нохой муур тагтаа. Та нар юу хийж чадах юм? Бид нар зүгээр л нэг ингийн амьтад биш юм уу тэнэгээ. Бид нар их тавин амтан нохойныг хамгаалдаг баатрууд. Дижээр баатрууд. Хатантан. Ахмад Солонгос. Мангу шонхор. Энгийн хулган. Дижээр бат руу цуглаад жоохон тэнэг л юм. Үгүй ер нь л тэнэг юм. Бид жижиг аврах болно. Бидний лабораторид түрээгээд өг. Тэр усан аврахаар явах гэж байгаа юм уу? Тийм ээ. За яах вэ? Дараа нь янз бүрийн бодол надад тамаг санаа зовлонгүй байна да. Бидний хурдан хүрэхэд өгч баг юм. Тэр цагаар тэнд их хүн байдаг. Тэгээ шөнө явсан дээр. Одоо гэрлөөгөө харьцаа шөнө ирээрээ. Би машинд өргөж өгье. Ойлголоо. Тэгвэл утгагүй уулзъя. Муу галзуу надаа намайг эндээс тайлаад хаа. Шөнө нь. Энд байна. Нууц жижиг эмийн үйлдвэрийн лаборатори. Би та нарын зөндөө их аимшигтай зүйл хийдэг. Би тэр үнээр санаж байна. Харанхуй бохир замаан үнэр. Та нар юу хүсэж ирсэн вэ? Улсанхаа хамгийн доод давхардах. Энэ барилгын зэн зураг байна. Энэ миний мэдэхгүй санахгүй зөндөө газар байгаа. Гэхдээ оргоос энийг аваад яв. Окей, сайн байна. Чи энэ туршилтанд оролцоог нь өвчнөөс ялгаагүй юмтай. Гэхдээ чи одоо бид нар тусалтайгаа ойлгосон болгож чамайг дахин болор сок гэж нэрлэе. За баярлалаа. Хэрвээ та нар цэрүүгээр орвол төв агааржуулалтын замаар ороод тодохгүй барилга нэвтрэх байх. Хэрвээ та нар усан гахаад авахар жижиг төслийг зөөд хийж чадвал та нар маш том зүйл үлдэж байна гэсэн үг шүү. Найзаагаа авраад болгоомжтой яриарай. Бидэнд тусласанд баярлалаа. Бид нар жижиг авраад жижиг эмийг үлдэр мум муухайг таслан зогсооно. Би ирчихлээ. Чи бараагаа авчирсан уу? Сайн байна уу? Та бараа захиалсан уу? Тийм ээ. Та хиймэл эрхтэн зарж байгаа. Аа, тийм тийм. Таны бар. Баярлалаа. Би мөнгийг одоо хашиглаа. Гэхдээ яагаад энд захиалсан? Аа, энд ажилтай байсан юм аа. Гөргөлчлэл би. Сайн байна уу залуусаа? Би нэг сар уул бичлэг хийгээгүй уучлаарай. Би нөгөө Солонгос дээрээ ингээд амарч байгаа маа. Тэгээд одоо энэ ингээд цаг зав гараад одоо бичлэг хийх зав гарч байгаа юм аа. Тийм болохоор удаасан уучлаарай guys. Тэгээд лайк болон subscribe дараад минийгаа дэмжээрэй. За дараагийн бас дахиад тавьсан байгаа шүү. Та нар өнгөж сонирхоорой. Bye.